За, ингээд дөрвүүлээ өнөөдөр сайхан уулзлаа, ярилцлаа. Ингээд шинэ он гарах гэж байна. Тэгээд учир утгаа нэг сайхан ард түмэндээ хандаад нэг шинэ жилийн мэнд дэвшүүлэх үү. За. За, шинэ жил дөхөж байна. Тэгээ ер нь шинэ жил, шинэ өдөр гэдэг бол хүний амьдралд дандаа нэг тийм аз жаргал, нэг тийм хүсэл, тэмүүлэл, ирээдүйг одоо бэлгэддэг нэг ийм сайхан тохиолдол байдаг. Тэгээ одоо энэ шинэ жилээр одоо ард түмэн маань азтай жаргалтай санаж бодож хүсэж мөрөөдөж явдаг хүсэл тэмүүлэл нь ёсчлон хэрэгжсэн нэг тийм сайхан жил болох болтугай. Тэгээд одоо шинэ ондоо шинэ тэмүүлэлтэй сайн сайхан байхын ерөөлийг дэвшүүлье. За, баярлалаа. За, Багван. Шинэ жилийн босгон дээр ерөнхийлөгчийн албан өргөөнд үе үеийн ерөнхийлөгч нар уулзах ийм завшаан тохиолоо. Монголын ард түмэндээ шинэ гарч байгаа оны мэнд дэвшүүлж аз хийморь аз жаргалаар бялхаж байхын ерөөл дэвшүүлье. Шинэ гарч байгаа он монголчуудын амьдрал дээшээ өгссөн, ашиг орлого нэмэгдсэн, эрүүл энх аз хийморьтой он гараасай гэж хүсэж байна. Монголын ард түмэндээ шинэ жилийн мэнд өргөн дэвшүүлье. За, их баярлалаа танд. За, их баяр. За, энэ сайхан завшааныг ашиглаад энд байгаа үе үеийн ерөнхийлөгч нартаа миний ард түмэндээ шинэ оны халуун мэндийг өргөн дэвшүүлж байна. Тэгэхээр бид нар бол эвтэй байж хүчтэй байдаг тийм сайхан сургаалыг олон зуун жилийн турш авч ирсэн ард түмэн. Тийм учраас бол энийг хичээгээрэй монголчуудаа гэж та бүхнээсээ хүсэх байна. Хоёрдугаарт бол хүн болгон мэдээж хэрэг энэ шинэ он гарч байгаатай холбогдуулж алдаа дутагдал маань, муу мухай маань хуучин онтойгоо яваад өгөөсэй сайн сайхан зүйл шинэ онтой хамт угтан ирээсэй гэж ингэж хүсэж байгаа. Хүн болгоны сэтгэлд бол тэр сайхан сэтгэл байгаа. Тийм учраас энэ сайхан завшааныг ашиглаж та бүхэндээ та бүхний санасан сайхан сэтгэл болгон сэтгэлчлэн бүтэх болтугай гэж хүсэн ерөөж байна. За, их баярлалаа. За, өнөөдөр ингээд өмнө төрийн тэргүүнээр ажиллаж байсан гурван эрхмээ, гурван ерөнхийлөгчтэйгээ ингэж уулзах ийм сайхан боломж гарсанд их баяртай байна. Ингээд урилгыг хүлээж аваад хүрэлцэн ирсэн явдалд туйлын их баярлалаа. Шинэ оны босгон дээр бас ингэж уулзж байгаа. Тэгэхээр шинэ ондоо ард түмэн маань аз хийморьтой, золбоотой ажил үйлс нь өрнөн дэлгэрч явахын өлзийтэй ерөөлийг өргөн дэвшүүлье. Ард иргэддээ хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Монголчууд хамтдаа зүтгэж Монгол улсаа хөгжил дэвшилд хүргэхийн төлөө хамтран зүтгэцгээе. Шинэ он Монголын ард түмэнд хамгийн сайн сайхан бүхнийг авчрах болтугай. Ер нь шинэ он дөхөөд ирэхээр хүн бүхэнд бие биендээ сайхан ерөөл хэлдэг. Тэгээд шинэ он маань тэр ерөөл бүхэн биелсэн тийм сайхан он байгаасай гэж ингэж хүсэж байна. Баярлалаа. Дархан манай тусгаар улс даяар Монголын ариун голомт далай эх дээдсийн гэгээн үйлс дандаа ингэчин үүрд мөнхчин. Хамаг дэлхийн шударга улстай хамтран нэгдсэн эвээ бэхжүүлж хатан зориг бүхий л чадлаараа хайртай Монгол орноо мандуулъя. Өндөр төрийн минь сүлд ивэж, өргөн түмний минь заяа түшиж, үндэс язгуур хэл соёлоо үрийн үрдээ өвлөн бадраая. Эрэлхэг Монголын золтой ардууд эрх чөлөө жаргалыг эдлэв. Жаргалын түлхүүр, хөгжлийн тулгуур, жавхлант манай орон мандтугай.